Hi guys. Өнөөдрийн бичлэгээр болохоор Roblox ухан цувралынхаа хэддүгээр бүлэг тэднийг үргэлжлүүлж байна. Гэхдээ өнөөдрийн бичлэгээрээ Brookhaven тоглох гэж байгаа. Миний угаасаа хамгийн дуртай Roblox-ын тоглоомын нэгт нь бол угаасаа Brookhaven байгаа. За, ингээ эхлэе. Миний юу бол угаасаа нэг юм. Миний аватаруудыг харах уу? За, ингээд Apple За, энэ ингээд Apple компани ажилтан баг ингэ болцсон. Би өөрийнхөө дуртай Harry Potter-гаа бас юм ингээд болгоцсон. За, одоо Brainrot Cappuccino Assassino. Нэг ийм дүр байна да. За, энэ болохоор Эрбүүн бодлого компани гэдэг нэг өөрөө нэг юм бүтээсэн. За, энэ тав нь болохоор одоо нэг миний хувцас. Энэ нэр бүх гэхээр бодож болохгүй аа. Энэ ингээд Robux ингээд хувцасаар харагдаж байгаа биз. Энэ болохоор би кодоор авсан шүү. Нэг судлаа хүнийг Robux Robux та яач тэгээд унаваа вэ? Юу хаал яаж байна вэ? Энэ юу хаалга болоод байна вэ? Аа? Энэ юу хаалга вэ? Энэ юу хаалга вэ? Энэ гэнэт юу хаалга болоод байна? Аа? Энэ хаалган дээр нүрээр яа тэ. Зугтаад байгаа юм ах надаас. Энэ хаалга юу яагаад байгаа? Аа? Ивент гэж хэлээ хэл. Юу автомат хаалга маалга. Энэ юу болоод байна? Юу сэний. Тэр яг ийм ингэ шинэчлэлт гарцсан байлээ. Уус миний хамгийн дуртай машин болохоор энэ Tesla шиг ийм цахилгаан машин байгаа. Түгжсэн. Тэгээ би болохоор ингэж явж явдیں шүү. Хурдаа ингэ 55 болгож байна. Max. Йоо. Юу ший. Тэгээ 55. Тэгээ энэ гэрлээ асаагаад аваарийнхаа тохоо. Юу ээ? Ингэж яваал. Энэ чи хүн амьтанд л холдооч юу. Йоо ёо. За, энэ чи гоё гоё хөлшүүттэй болно гэж яг миний авахыг хүсэж байсан. Яах гээд хүнийг дагаад байгаа юм бэ вэ? Ой, YouTuber хүн юм бэ? YouTuber. Глобал глобал гэнэ. Хүүш, надад байшин өгөх баянтай амьтан байна уу? Йоо ёо. Ашгүй байшин бай. Ямар байшин авах вэ? За, би ч юу За, энэ машин авчээ, машин шиг том. Нэг тааруулаад. Мэдээж хэрэг түгжнэ. Энэ чи ороод идэх. Аа, энэ чи ингэж нуугддаг ш. Компьютер байдаг бол чи чаа. Компьютер асаан энэ. Компьютер асаацсан. Сейф маань энэ ч байгаа. Энийг юу яах гээд ингэж зүр онгойд болгочих болдоггүй юм бах та. Ямар энчээс хүн хулгайлаад оров гэж. Яг тэгэх болоогүй байхад. Яна галаас чи юу юм?. Орой болж байгаа учраас унтаа select. Тэр унтаа select дээр уулзацгаая. Унтъя. Би 5 дугаар анги төгсөөд одоо 6 дугаар анги оролцсон 9 сарын 1 болоогүй юм л та. Йоо. За тийм хэрэгтэй юм шиг. Юу анаа жарганаа хүү. Ой яваач. Чи өрөөлөө нүүн энэ ч зүйл суудаг юм. Э? За энэ дээр таамаг дэвшүүллээ. Хаана таамаг дэвшүүлэх вэ гэхээр энэ ч. Та нар одоо Brookhaven тоглож байгаа гэдэг нь бодвол мэдж байгаа. Үу. Энэ юу баригдах вэ? Тэгэхэд чинь хажуудаа онгоцны буудал яагаад бол энэ шинэ онгоцны буудал гэж бодож байгаа. Тэгэнгүүтээ одоо энэ л да. Тэгээд энэ ус бохор бас бүх юмд байна. Тэгэхдээ одоо энэ л да. Энэ чи ийш ороод гэрэлтүүлчих. Одоо энэ алда энэ чи ийм байхыг бодвол алт мөнгөний уурхай юм шиг. Тэгээд өөр утгаараа нь тэгээд энэ агаацтай энэ энийг хараад нэг том апартмент юм шиг. Аймар сонио. Энэ юу ойлгодгүй. Ойлгод үсэл энэ дотор ороод би өөрөө нислээ. Яг гэрэлтэй буучвал яг уу. Пан. За үхсэн би. Юу унадаг вэ тэр хөө? Оо гэрэлтэй буучвал яг уу гэсэн чи зүйл наахан шиг буучдаг нас. Тэр юу унадаг вэ араас уу? Хаачив? Оо энэ үү? Энэ ямар хэнэгтэйгүй тоглолт юм бэ? Энэ буруу юм гэж. Энэ гэрэлтэй бууна гэдэг чинь яг мөрөөдөл юм биш үү? Тийм Brookhaven дээр л байхгүй юу? Нэг хүүхэд тоглож байгаа нэг хүн өөрийн дайрсан гэсэн шүү дээ Brookhaven дээр. Тэгс чи амьдрал дээр нэг ингээс өөрийг нь дайралцсан гэдгээсэн ш. Тэгвэл яаж яг царайн 100% адилхан гэдэг. Тэр одоо юу гэсэн үг вэ? Одоо энийг арилж байгаа. Одоо энийг машинтайгаа гэж юу вэ? Одоо энэ ингээд байгаа шүү дээ. Одоо тэгвэл би шууд энийг ингээд дайрлаа гэж бодъё. Тэгвэл энэ одоо ингээд амьдрал дээр надтай одоо дайрах. Энийг ч ойлгосон юм чийс. Энэ ашгүй байшин байхгүй тий. Олон хүмүүсүүд айжууд байшин авчвал бас гайгүй. Тэгэхээр өмнө салхинд гарлаа гэхгүй юу? Салхинд гарлаа гэж. Хөдөө явж хэд хоног амарлаа. За хаалгаар орлоо. Энэ улсууд чи шууд ингээд орчихдог юм бэл. Энүүгээр энэ тал шаардлага онгойд байсан бол яах вэ? Ерөөдөө яг энэ ч ингээд амарвал яах вэ? Энд чи ингээд тавьчихсан. Энд чи зоролж гараа энэ ч нэг эвтэй. Энд ч нэг аюу тавгаа угаа, энд ч нэг шүлшүүл баач хийгээд гараа угаагаад энд ч нэг унтаад энэ зурагтаа үзээд баг энэ ч баг амьдлах юм шүү. Юнүшин энэ ч залгуулад ба. Энд чи юнүшин залгаал амьдлах юм шүү. Юм машин чинь бол. Тэгээд салхинд гарах газар дээр очичоод уулзъя. За, салхинд гарах газар дээр ирчлээ. За, энэ гэхгүй юу. Тийчээ хувцас өмсдөг юм уу яа? Утсаа гэж харлаа. Утсаа гэснээс нь ийшээ явъя. Юугаа игээд энийг бууны дэлгүүр болоод байгаа. Тэр юу ч гэх бууны дэлгүүр болгоцсон. Нэг гоё гоё юм чи буу байхгүй шүү дээ. За, машин чаагүй фон болгочих. Зэри за гэдэг ингээд нэр shop байд юм уу? За, iPhone бол би зарлаа, энэ Android чаашаа. За, ингээд хажуудаа өөрөө гэлээд босгочихъя. Хэн бэ вэ? Өө, чи яваач өө. Өө, энэ царай өө. Өө, энэ өө чаашаа жав өө. Би ажил гадаар гэрээ байгуулсан байна. Гэрээ гэж. Гэрээ бүтээсэн байна. Машин яваач, хүний машинаас өө. Хүй, энэ хүний машинаас яваач яасан ичдэггүй юм бэ? Юу вэ? Энэ юу хийгээд зугтаа эндээс үл салчаад ингээд оронгоо бодож салчаад уулзъя. Одоо салсан гэж одоо бодъё. Тэгэж. За, энийгээ юу болгох хоосон болгосон шамайг тийм юм. Би өө ингээд YouTuber боллоо. YouTuber юм чи YouTuber боллоо. Чи YouTuber байхгүй юм уу? YouTuber байхгүй болсон үе. Би харах да. Оо, ижээч бич яваадсан ш. Хээ, YouTuber хээ. За, энэ чи би ингээд YouTube хийдэг болчих. За, заслаа хийчихэд болцсон юу. Ингээд анги даасан багш нь Мати багш эвэлстэй дуусаа бараг үе. Манай анги даасан багш англи багш. Үш хэм өргөөд байна. Доригчлоо. Тэг тохижуулаад дуусчлаа бараг хагас. Энд чи PS PS5 энэ чи ингээд бүжиглээ. Энэ бүжиглээ гэснээс гоё юм харуулах. За, энэ рүүгээ ороод зураас E dance тэгээ явуулчих. Тэгээ бүжиглэнэ. Хүш энэ ингээд боллоо хөөе. Хүний машин дотор юмаа тавьчихсан хөөе. Энд манай энэ чи энэ одоо юу шааш жам хөөе. Дахиад манай энэ чи эмнэлэг гадах юм хөөе. Би энэ ер нь зугтаачаад бол ашгүй майхан шиг юм салсан шүү. Хурдхан шиг зугтахгүй зүгээр. Зүгээр энэ чинь аяны YouTuber явж чадах юм асуу. Хаач явсан YouTube ээл тайван. Зүгээр уулын мухарлуу ороод энийг л огчуулаа. Тэгэхгүй бол нөгөөхдөг чи араас хүрээд лээ. Араас машинаа дагаад ирэх юм. Энэ нэр нь надаас Robux гуйх гаргүй илүү. За, энэ чинь зэлүүд газар хийжүүлээр баригдахгүй л. Тий. За, энэ ингээд жижигхэн зурагт хаан тавьчих.. Үн тавигддаггүй яах вэ? Тэгвэл хаана тавих вэ? Машин үеж ичлээд байгаа юм уу? Юунаас л ичлээд байгаа юм? Тэр. Хүн болцоо энийг амлаж болно доо. Тэгээд нэг бодо сандал ор эхлээд гэрлээ хийе. Гэрлэлгүй яаж YouTube хийх гээд байгаа. За энэ ч нэг сал тавьчвал болох байхаа. Энэ ч хүн бүр бараг сарын дуртай эцтэй. За яг зүгээр ийм энгийн гэрэл тавьчихаа энэ ч нэ. Э. Э. Яг болцсон. Яг гоё болцсон шүү. Одоо нэг бөөд байна уу? Энэ бөөдөн сандал ширээ юу вэ? Тэдний бүгдийг тавина. Э. Тавьж болохгүй юм байна. Юм та харилцаж шиг дээшээ доош явах болохгүй. За ингээд аяны YouTube маань явлаа. Йоо, энэ яаж намайг олчихов? Э? А биш ёо, ашгүй. Йоо. Оо энэ юу вэ? Дээшээ гацсан явж ш. Явангуут энэ чинь үлдчих болов уу арай үү илүү дээ. Их YouTube гэж. Өө хүн амч дайлж аллаа. Хүүе. За энэ шүү наана яг доошоо үлдчихээр үлдэхгүй болсон. Ингэж тавьсан надад хэрэг байхгүй шүү. Өө ашгүй үлдчихлээ ёо тийм л. Тэгээ аяны YouTube хаач явсан YouTube гээд. За энэ бичлэг маань гэнэт багтаамж нүрээд шууд өөр автоматар дуусч магадгүй шүү. Би YouTube хийгээд дуусчаад угаасаа энийгээ бичлэгээ шууд нийтлэхгүйгээр хөө энэ хөө нэрээс намайг хөө дагаад байна хөө. Яа да. Энд зайлшгүй. Ашгүй дээ. Зин. Йоо, ашгүй холдолчлаа. Энэ нэрээс намайг дагаад байх үү? За та нарт зам харагдаж байна. Надад юу ч харагдахгүй. Түү ч харагдахгүй нүү. Гэрлээ асгаад үздэг юм. Тэгвэл харагдах байх. Тийм ээ. Зүгээр л амар гачин маш явж байгаа юм асуу. Тэгээ энэ яаж гарах вэ? Гарах юм уу угаасаа. Where is my house? Энэ миний house таглцсан байх аргагүй. Өө, би сая л байшин авсан биз дээ. За, нэг хүн болсон, нэг бүр ирээд таахгүй юу. За, ийм хавьд зогсвол арай гайгүй. Яа. Энэ зүгээр явчаач дээ өө. Ямар өө яах гээд ингэсэн чи бүр сүргээд бууцчих энэ одоо. Йоо, манай бүр. Үш, энэ юу? Яг ингэж амьдрал дээр YouTuber юм бах та. Юу вэ? Са минь энэ юу? Нээрээс амьдрал дээр YouTuber юм уу? Өө, энийг мэдэх хүн байна уу? Энийг холболцоорой хөө. Энэ юу? Энэ байгаа. Тэгснээ энэний мөрөн дээр байна. Юу вэ хөө энэ? Юу энэ хоёрыг ч юу гэдэг билээ? Баяр юу билээ тэр юу? За, тэгвэл энэ хоёр л ингэж байгаа юм бол тэгвэл би бас капучино эссено болчихъя л да. Когч шүү. Та хоёрыг хогч шүү. Үши намайг дуурайгаад байна уу? Энэ ямар үдцэн юм? Энэ дэвсээ далчээ л да. Энийг бас дэвсээ далчээ л да. Их үүдэж байна. Hi friend. Энд зогсоод YouTube хийлээ. Гараа оруулаад. За, ясаа өнөөдрийн бичлэгээр Roblox хийхгүй юу? Fortnite, Minecraft. Roblox, Brookhaven, Minecraft. Дээшлэхгүй байх юм. Би өөрөө YouTube компьютер дээр байж болно дөө. За, энэ нөгөө за энэний араас юм би дагалаа. Йоо ёо энэ татах шиг ачаатайгаа хамт орлоо. Ачаатайгаа YouTube хийдэг газартайгаа хамт орлоо. Энэ мөн үү май мөн бол. Энэ ямар хөө учир битүүлэг юм бэ хөө? Учир битүүлгээр алга болчихлоо. Үү шиг учир битүүлгээр алга болчихлоо жолоо. Энэ өөрөө энэ серверээ нарай хараахцсан юм шүү. Яг миний энэ тоглож байгаа сервер юм. Зүгээр амар явж байгаа юм. Бас лайк, subscribe дарцгаагаарай. Би нэг 50 subscribe хүрчихлээ гоё бүх тоглоомоор яг live хийх гээд байгаа байхгүй юу. Тэр та sub аа дарахгүй юм. Тэр sub аа дарахгүй болохоор ч би тэг яах юм? YouTuber юм биш ээ. Энэ хонхын дараа зугтаач. Зугтаарай. Өө, энэ хөө яг жолооч нь харъя да. Өө, жолооч нь харъя өө. Үгүй тэгсэн чи өөр гэж байгаа хүүхэд байж байгаа нас. Зугтаарай. Би зүгээр айл анх дараа зугтаарай тоглоо. Йоо ёо. Тэгшин яг гарахтаа яг очвол энийг яаж уссан болох уу? Коммент хэсэгт бас бичээрэй.. Энэ гарлын асаагаар явъя. Гарлын асаагаар чи энэ чи товч нэ. Оо, энэ нэг яг надад яах гээд байгаа юм. Холдуулчих шинэ. Йоо, шөө холдооч тэ цагдаа магдаа дуудъя. Байд. Дивсчил та тэгэл ясан дагажаар нь. Энийг юм бандлаа ой. Оо, ингээ бандчих ой. Аа, хамаагүй ой. Одоо нэг дөнгөтөлцөн ой. Ой, хаа вэ? Ой, чи надаа, ой, чи муу наана вэж. Чамаагүй тэгвэл бандчих л та. Ой, чи муу зайшил та. Ой, чи муу. Ой, чи муу наашилаач ой. Би чамайг дуудаад байгаа юм шүү. Би чамайг ой дуудаад байгаа юм шүү. Йоо. Оо, би чамайг тэгвэл чамайг бандчих л та. Йоо, чи муу наашлах. Ой. Шиш шиш ха. Йоо. Би нэг үдэж байна. Тэгвэл машина холдуулаач ой. Машина холдвол би ийшээ гарч болохгүй. Машина холдуулахгүй. Ёстой нэг. Лайк болон subscribe дарцгаагаарай тэмнэ. Би яг remix юм шүү. Ёо ёо. Golden play button. Silver play button. За, дэлгүүр орохдоо зүгээр энийг харуулаа л явчих. Ой, энэ ой хэн бэ ой? Бандчих л та ой. А би ой чамайг бандсан. Энэ нэг уутын алга болгочих чадвал болдгоо юм бах та ой. Аа, чи мөө наана яг байж ой. Аа, чи мөө наана байж л та хой. Хаав юм хараа. Чи одоо хэн болчоо хүний юмыг дийлэндэд байгаа юм бэ? Чи манай шиг л хүрээд таа. Йоо, энэ нөө яагаад байгаа юм бэ? Их үдэж юм л та тий. Гайгүй чамайг. Дараа үе танайг эргэж би дээр минь нөө хараарэ. Халж чадахгүй бол хогч юу. Халж чадахгүй энэ ой бас дийлэнтэх гэж байна. Битгий мөрөө төө. Битгий мөрөөдөөд байгаа чи юм бас тэгвэл энийг харуулчих л та. Та танаас энийг харахдах эй. Чи одоо юмд том ит донгосоод байгаа юм яа. Дайчихгүй шүү. Чи одоо яах гээд хүний ийшээ одоо шууд чамайг бандан нөө хараарэ. Бандан нөө хараарэ. Йоо, энэ нөө. Ягаа гэлсэн төгжээл. Одоо би чамайг бандан нөө хараарэ. Чи зүйл нэг зогсдоо. Хохин хөө. Яах гээд хүний хоорон дээр одоо бас чи одоо бас юу вэ яа? Чамайг бас бандын хөө. Угаасаа бандыг гэсэн чи. Угаасаа бандуулъя гэд хэлсэн бай тий өөрөө. Чи наа хүрээд нааш хүрээд л дээ. Ой. Ой, чи нааш хүрээд л дээ. Одоо танаа найз чи ойлгож чадахгүй хөө. Юу юм болсон чи? Хүний байшин дээрлэнэ гэж харагдахгүй. Хөөц чи одоо бас яах гэдэг юм бэ? Ой. Хогч шүү. Ёо, энэ яах гээд ингэ жижиг болцсон юм. Гэс бандчи. Оо, одоо та хоёр ёстой. Нааш олж ирж чадахгүй, чадахгүй шүү. Барахгүй шүү. Чиг нь өшөөгөө авлаа да тийм. Ёо, энэ ч юм машин би өөрөө дэлээлэг чи танаас. Энэ нөгөөх нэг бандчмаар байх. Хаах таах хаах гэсэн бэ.. Хажууд нь хэн яваад байгаа юм шиг санагдаад байна. Юу өгч. Тэр ногоон дэлгэцэн хамаагүй. Аа, зөв янз бүрийн cave байлаа. Нээрээс би янз бүрийн cave барь би за юу талах юмсан. Ой, би ой дээшээ галцсан. Өө, ингэж галдгийг биш үү? Би дараагийн бичлэг дээр өөрийнхөө setup шиг юм харуулна. За, энэ бичлэг маань багтаамж гайгүй болоод 30 минут болсон шүү. Like болон subscribe дараарай. Аа, ийм ээ тий. Чи ой. Йоо. За, нөгөө миний аяны YouTube маань аймар доргино одоо. Унахаар ч болохгүй. Хэ одоо ийм машинаас болохоор юу ч болно ш. Энийг салгачаад болсон. Юу нөгөөх чи манай байшин руу ороод илчиж сая л халдчих. Өө чи юм өө. Сая руу халдсан байсан шар ингээ машин миний байшин руу. Өө хараад аа чи юм хөө. Шүрээдлээ хой. Маа хөө бандсан. Одоо чи чадвал ороод ир хөө. Бандсан шүү энийг. За, орж чадахгүй юм уу? Та нар цуваараа орж ирж чадахгүй шүү. Юу вэ? Манай үеэл дуудаж. За, дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай..